өөр өнцгөөс харж байгаа. Зөвхөн бид иргэний хөдөлгөөний нөхдүүд ингээд хоорондоо ярьж явахтаа хэлдэнгөө энэ мөнх хоёрын ард айгуут бол ерөнхийлөгч байгаа юм болов уу? Яагаад гэхээр тэгж ярь бод бид хардах хэрэгтэй шүү дээ. Одоо юу гэдгийг Борог ойлд руу Прамын компани руу хэдэн удаа одоо бод 10 хэдэн сум буутсан одоо тэгэл ном сум харуулсан л гэдэг. Шүүхэр ороо зүгээр л өнгөрдөг л дээ. Тэрнээс би нэг инх хоёрын мөнх хоёрыгаа шоронд хориосоо гэдэг утгаар нь хэлж байгаа юм биш. Ягаад нэг хэсэг нь дугаа жагсаалын гот барьж яваад 14-нд хорчдөг. Зүгээр ганцаараа сууж яхад хорчдөг. Нэг хэсэг нь ийм үйл хийж яхад дугаа байна гэхээр ардаа нэг том хамгаалагчтай болоо гэсэн хардлах сэтгэл өөрөө ирэхгүй төрж байгаа. Томдоо маш том хамгаалагч байгаа болоо. Тэрний ягаад ерөнхийлөгч гэж? Үгүй ерөнхийлөгч нь шүүх хэрэг мэдлийг бараг атгцсан байгаа гэж миний ойлголтоор тийм ээ. Дорлогч гэдэг хүн мөнх хоёр төрөө үсэхгүй гэдэг бараг шийддэг болоо гэж би бодох юм. Би хуульч юм биш ч гэсэн тийм ээ. Гэхдээ бид одоо юу гэдгийг ганц гэр барих гэж талбайд оруулах гэдэг одоо портроороо дөрвөн талаас нь оруулах гэж ганц портроо дийлэхгүй портроохоо дугуй хаглуулаа шилийг хаг цохиулаад бүр болохоо ойлохоороо бид нэр ганц гэрэ хануун шалаар нь бүгдээр ингээ нэг нэгээрээ үүрч оруулах гэж байгаа талын цагтад алдчихж байгаа байхгүй. Мөнхөөр ч одоо 8 байны 9 цагаан гэрэг чөлөөтэй оруулаад барьчлаа. Өчнөө 10 морь тэрхтээ ороод ирдэг. Зөв зөвөр л оруулаад ийдэг. Гэхдээ жишээ нь одоо ингээ буу зэвсэг олоод яа нэхэр миний бол толгойд орохгүй байна. Гэхдээ тэр нь ямар ч ил тод зарагч ийдэг юм биш шүү дээ, тийм ээ. Хаанаас ийм буу зэвсэг тесрэх дэлбэрэх бодис ордгийг. Манай нөгөө аюулгүй байдал гэдэг зүйл нь байхгүй болсон нь нэг илэрлэл юм болов уу гэж. Уу Монголд бол одоо гранат гэдэг зүйлийг бол за цэргийн ангиудад бол яг тоо ширхгээр байгаа шүү дээ. Нэг ширхэг гранат алуу боллоо гэхэд тэр чинь тэгэл бас бүүн л асуудал шүү дээ. Тэгэхэд 20 хэд дээр нь аваад гараад ирнэ гэдэг бол тэр услыг сонирхолтой зүйл болж байна. Уу 23 жилд ч одоо Монголд үндэсний аюулгүй байдал эдэр гэдэг бүх асуудлыг хойш нь тавьчихсан шүү дээ. Мөнгөл байвал бүхнийг хийж болдог гэсэн ойлголт хүмүүс төрсэн. Тэр үтэл одоо эн чинь нэг батлан хамгаалахын ямар генералын чөлөө одоо нөгөө онгоцны тусгай эдэн мотор цоторыг хойд солонгос руу явуулсан энэ төр гэл сонин хөвлөр зөндөл юм гарч ийн. Үнэ бодлыг мэдхгүй. Гэтэл өөрөө хэлвэл өнөөдөр мөнгө л олж байл бус нь хамаагүй. Өөрөөр хэлвэл мөнгө байх юм бол магадгүй тэр зэргийн ангиудаас нудалтад авдаг юм яадгийн авдаг л байх л та. Тэгээ тэрийг олох ёстой газар нь бол арай өөр газар байдаг бах. Тэгээ тэр газар нь одоо хууч нар нах юм одоогөр тагнуулын төв газар нь бас л одоо мэрэгжлийн биш хүнтэй болчлоо энэ тэрийг л сонин хөвлөр бичдэг. Тэрнээс биш улс гэж улс их орон гэж байж байгаа юм бол тэр аюулгүй байдлыг хангах ёстой газар нь байдгийн бол нүд чих болсон тэр хүмүүс нь байж л байх ёстой байх. Таныг өрн цагдаас өрн дууд туу. Сайн энэ үйл явдлын дараа юу? Үгүй ээ. Зүгээр ирж надаас та буутаа ёо зэвсэгтэй юу нэ тэр юм асууж дээ. Тийм байхгүй ээ. Над ямар ч юм байхгүй гэж хэлсэн. Гэр мэт тоо янз янз тийм буу шидэм бол хатгалаад байдаг юм шиг. Одоо бас араас нь бас арслан гэдэг хүн бас буу өрөө гараад ирэх лээ гэж. Бас нэг шоу гэж бас нэг өдөр бас Улаанбаатар хотынхан бас нэг буу асуудалтай болсон юм шиг. Би танк их буугаа тийм газар нуусан гэж хэлдэг тэнэг хүн биш шүү дээ. За. Тэгэхээр юу гэдэндээ энэс болоод иргэний одоо иргэний хөдөлгөөнүүд энэ байгууллагын нэр хүнд унчлаа гэдэгтээ санал нэлж байна. Унж байгаа ойлгомжтой. Гэхдээ би түрүүн хэлсэн ард түмэн тэнэг биш. Хин үнэхээр сэтгэл зүрхээрээ үнэн үг хэлээд мөнгөний төлөө биш дуграад ээдгийн тэмтчихсэн гэдэг арт юм мэдэх цаг ирнэ. Нэг хэсэг нь мэдж байгаа. Тэрний нэг нь би гэж өөрийгөө баттай хэлж чадна. Тэ. Зөв яагаад би энийг ярьж байна гэхээр энэ Монгол орчин чинь болохоо байгаа л юм. Үнэхээр болохоо байгаа даа. Өнөөдөр монголчууд бид бол нэг хүнд оногдох байгалийн баялгаараа бол одоо дэлхий дээр тасархай баян орон штт. Тэр юу яасан Кувейт, Бахрейн тийм ээ. Арабын тэр орнуудтай зэрэгцэхгүй. Яагаад ийм ядуу гойлогчин даржин амьдраад байна? Яаж энэ 3 сая хүнийг ийм ядуу гойлогчин амьдруулж чадж яана гэж би гайхаж байгаа байхгүй. Гэхдээ хэрвээ над ирэх мэдл нь байдгсан бол би хэрвээ ерөнхий сайд байдгсан бол энэ Монгол орныг жилийн дотор би танихдахгүй болгож чадна. Миний эхний алхам юу байх вэ гэвэл ойлголцтой тэмчнэ. Ойлголцтой тэмчнэ гэдэг маань юу гэсэн үг вэ? Буруу гараар орж байгаа мөнгөний урсгалыг зогсооно гэсэн үг. Тэрнээс Монгол хүн залхуудаа юм уу? Мэдлэг боловсрал том муутаатай ингэж муу ажиллаад байгаа юм биш юм аа. Мэдлэг боловсрал муутаатай дөнгөж саяхан тавьсан зам нь 2 сарын дотор нурчаад байгаа юм биш. Авилгал явагдаад байгаа. Бүгд дээр дооргүй идээд байна. А би энд чудрагаар ажиллаад энэ бассейний үйл ажиллагааг сайжруулчих ихэр дэмжихгүй юм жишээ. Бид нар сая 8 сарын 6-наас бодит хэвэл дээр бараг 9 сарын 6 хүртэл манай бассейн ажилласангүй.
дулааны турбаа энд цоорсон гэдээ дулааныхан одоо бараг сар шихуу энд ч засвар хийж иж сая 2-3 хоногийн өмнөөс эхлээд манай ус хэвийн хэмжээнд орж ирсэн. Одоо маш сайхан халдсан байгаа. Тэгээ бид нар бодит байдал дээр хамгийн багаар отоход 70 сая төгрөг алдчихж байгаа. Манайх чинь улсын үйлдвэрийн газар гэж яВДг аж ахуйн тооцоотой. Бид олсон орлогоор энд байгаа 50 түнэ салингийн тавьж өөрсдөө гэрэл дулаан цахилгаан усныхаа төлбөрийг төлдөг. Тэгээ энэ хугацааныхаа хийсэн засварын мөнгийг хотоосоо авъя гэхэд хариу өгөхгүй. Батүүл дээр орохоор батүүл нь батаа дарга руугаа хилж байгаа. Нөгөө хогны асуудлаас болж миний цэрэгээр ярьдаг хотын орлогч дарга санхүү хариуц. Батаа дээр нь бүр 2 сар хүлээгээд 2 дахь бичгээ аваад оронгууд. Гэхдээ Арслан жив итэр асуудал ярихаар одоо жи буруу зүрх ойлгоо цэрэгээр яриад байгаа. Чи батүүл даргатай уулзаа гэдэг ингээд 2 хүн лугаа явчихна. Гэтэл манай дээр албан ёсоор төсөөлөгдсөд байгаа нөгөө 46 сая төгрөгөөс нэг ч өгөхгүй. Гэхдээ танах дээр ашгаасаа өөртөө засвараа хий гэж. Энэ байгууллагыг энэ усан спорт сургалтын төв буюу хүмсийн ярдгаар төв бассейныг засвар хийхэд бүр хамгийн багаар отоход 3 тэрбум төгрөг хэрэгтэй. Дээд нь 6 тэрбум төгрөг хэрэгтэй. 27 жил их засварт ороагүй. Тэгэхээр би чинь Германд хуучнаар зүүн Герман гэж байхад төгссөн барилгын инженер хүн. Энийг яаж засах вэ? Яах вэ гэдгийг бол сайн мэднэ. Ийм хөрөнгө шаардлагатай байна гэсэн одоохондоо хариу байхгүй таг чиг. Өнгөрсөн оны 10 сарын 3-нд ажиллаа аваад би 14 хоногийн дотор бараг өдөр шөнөгүй сууж ягаад чичгэн скиз гараад ерөнхийн нэг тооцоо хийгээд энэ манай бассейны урталд байгаа сэлб гол хөртлөх зай дээр одоо дахиад 50 метрийн 10 замтай олон улсын стандартт нийцсэн том бассейн байгуулъя. 3-4 мянган хүний үзэгчдийн танхимтай энэ одоогийн байгаа бассейнтайгаа коридороор холбогдсон яг стандартын дагуу. Тэгээд цаана байгаа ил талбай дээрээ болохоор одоо задгаа 50 метрийн том үний хөөхтийн бассейн байгуулъя. Дээвэр нь ингэж онгойч хаагддаг. Дээр нь мөн одоо ингээд наран шарлагын талбайтай, эсний волейболын талбайтай, сагсны талбайтай, хурдан хоолны цэгүүдтэй, саун, массаж, бильярд, боулинг гэдэг бүхэл төрлийн үйлчлэгээтэй, газар доороо 3-4 давхар гаражтай, голын цаана байгаа тэр том хэсэгт бас одоо 10 хэдэн жил ерөөсө хашаатай байгаа юуч барилга барихгүй байгаа тэр газар дээр нэг 150 өрчгөн 200 метрийн хэмжээтэй том аква парктай гадаад альч хөвчөлтэй оронд байдаг далайн давулгаатай одоо усан гулгууртай тэгээ хажууд нь одоо зочид буудалтай манай ажилчдад зориулсан нэг 10 давхар байшинтай супер ресторан супермаркет энэ том усан зогслуур байгуулъя. Тэгвэл энэ Улаанбаатарчууд одоо төрийн албаагчид ажилд хараад нэг баарн цуугаад 30 мянган цаасаа зараад эрүүл мэндэд муудахчих биш ажилд хараад энчээ ирж идэг 24 цаг ажиллаж болохоор ийм цогцлуур байгуулъя гэдэг төлөвөө хийгээд төрийн 3 намханд нь одоо хэд хэдэн сайдуудаж хотын захиргаанд бүгдэнд нь албан бичиг явуулсан. Үүнд нэг багаар утхад нэг 100 дээдлэг нь 200 сая доллар шаарлагтай байна. Чингис бондоос энийг гаргах юм бол одоо бараг сая хүнтэй болж байгаа Улаанбаатар хотод битэл Монгол улсад маш хэрэгтэй. Чингис бонд ч юм байхгүй шүү дээ. Хаслахаа дууссан шүү. Би тэр үед битсэн байхгүй өнгөрсөн онд. Гадаадын хүн хүртэл орж ирээдгөө монголчууд бас ийм сайхан юм байдаг юм а гэж гайхахаар ингээд ийм санал гаргаад явуулсан ерөнхий скицтэй миний фейсбુક дээр ч байгаа төв бассейн цаг юм нэгэд сайт дээр ч байгаа тийм ээ гомсрын цаг арслан Чингис хаан гомсрынгийн арслан гэд фейсбુક дээр байгаа пэйжүүд дээр бүгд байгаа. Өнөөдрийг хүртэл нэг ч хүнээс ямар нэгэн хариу ирээгүй. Манайх нэр нь ажил хийдэг заач гэж байхгүй өгөөч гэж байхгүй. Тэгээ асуудлыг хотод ингэ ярихаар та албан бичгээр надад өгөө гэдэг юм. Албан бичгээр өгөө надад. Албан бичгээ өгөнгөө тэгээ таг болчихно. Хоёр өгн гурван өгн таг болчихно. Манайхны нэг ажлыг яаж хийдгүү гэдэг чинь энэ шүү дээ. Зөвхөн би юу гэж ойлгож байгаа нөхөр өнөөдөр бол төрд ажиллаж байгаа хүмүүс үл ер нь л хурдхан шиг л нэг хэдэн төрхтэй л болоё л гэж боддог юм шиг байна. Тэрнээс энэ ажлаа нэг сайжруулах нэг сайхан болгох чий гэж бодож байгаа юм алга. Тэр би түрүү хэлж чинь би өдөр болгоо энд 8 цагаас 12 цаг хүртэл хагас сайн өдөр бүтэн сайн өдөргүй суудаг. Яах гэж сууж яаг нь өдөр болгоны санхүүг би давхар хянаж байгаа байхгүй юу? Нилээ нэрэн нөхрөө. Уга би чинь герман төгсөн хүн шүү дээ тийм ээ. Тоонд сайн байла нэ. 10 жилд тооны олимпиад одоо энгийн сургууль сурж ирсэн мөртлөө нэг мөнгө медаль авчихлаа тийм ээ. Зөвхөн тэнийг давхар хянжиж бидний орлого сайн байж байгаа байхгүй юу. Тэрнээс орж байгаа хүний та очиргүй ихтсэн их болцсон зүйл байхгүй. Энэ бассейнд урд нь фитнес галтагаагаа дэлгүүрээ бүгдийн төрөлдөг байсан. Бид нар сая бүгдийг өөрсдөө авсан. Өөрсдөө аваад ажиллаулаад байхад ингэж ашиг гарч болж байна. Тэгэхээр юу гэдэгтэй хүн бүхэн би энэ ажлыг авчих юм бол би өөртөө өнийн чинь налаад хийгээд үгүй чадна гэж ярьдаг. Гэтэл яг бодит байдал дээр харахаар манайхан бол нэг ажилд авчаад тэрээр сайхан сүрүүлдэг тод шин долон биш.
Одоо манай энэ үр гэр сайд байна. Сайхан шүү дээ. Монгол улсыг жилийн дотор тасархаа 3 жилийн дотор тасархаа хөгжүүлнэ гэсэн 3 жилийн дотор сайхан тасархаа өрөндөл оруулж дуусгаж шүү дээ. Ба алтан туяа бол өөөс тэ алтан хуйг бол чадахгүй гэдэг нь харагдчихлаа л да. Тэгээ магадгүй утахгүй тэгээд хятадын Мао Цзэдун бонд юу гэдгийг сондөр өчсөн байгаа зэрэг Аль-Каидагийн Бин Ладен бонд ч гэдэг юм уу Германы Хитлер бонд гэдэг гарах юм уу. Гаднаас өөр тавиад аваад идэг авсан тэр бондоос орж ирсэн мөнгө нь үр ашигтай зарахгүй 22-ын зам шиг 2 сарын дараа нураад эвдрэх зам тавиад ингэж байх юм бол энэ мөнгийг хэн төлөх юм? Монголын ард хүмүүс бидний үр хөвх дараа нь төлнө. Төлж чадахгүй. Өрөнд ороод дуусна. Бүх газар нутгаа барьцаалаад дууслаа. Юм хийхгүй. А хийдэг хүний яах вэ? Над чих хүнийг одоо шалгалтаар дарамтлаад эхэлсэн да. Би ажилд орсноосоо хойш одоо 5 6 шалгалтанд орсон. Байсагэл ирдгийг. Одоо сүйдний энд нэг өрөө бүр гаргаад бэлтчихэд байгаа. Одоо шалгалтын өрөө. Тэгээ тийш ороод ирсдээ шалгах маш шалгах. Би барыг ирсэн болгонд нь үгээрээ салахч өгөө явуулчихдаг барыг тийм ээ. Гэхдээ намайг шалгаа та нар юу ч болж чадахгүй. Чадахгүй. Би бардам хэлчихэд. Би нэг төрөг идсэн бол аягаад сууж гин. Тэр гэртээ 10 хэдэн тэрбум арын дуурдаа 7 дэйгээ тогон дээр хайждаг тэр нүхтүүдээ шалгаач. Нүдэн дээр хагартлаа байжаад байгаа тэр зайсангаар дүүрэн хаус өрчээд байгаа нүхтэр дүүрэн хаус өрчээд байгаа тэр нүхтүүдээ шалгаач. Хөр гойго таныг шалгаж байгаа юм биш. Иргэдийн гомдлын мөрөөр шалгаж байгаа маа гэж байгаа. Нэг нөхөр нь одоо нэг Матас гэдэг юм уу захидлын үчингууд нь нийслэлийн мэрэгжлийн хаалтаас ирлээ. Улсын мэрэгжлийн хаалтаас ирлээ. Нөгөө миний хогёрийнхэн тухай ярддаг Батагийн хотын санхүүгээс ирлээ. Сүүлд нь авилгалттай тэмцэх газраас ирж шалгалаа. Одоо сая хэдэн өдрийн өмнө хотын санхүүгээс 6-аар л аудитын шалгалт гэж ирлээ. Дуусаагүй байж л өчигдөр дөнгөж өмчийн шалгалт гэдээ ороод ирж байгаа. Гэхдээ одоо надад чадахгүй би хэлчихээд байхад. Би нэг төгрөг авцсан бол айн. Энэ тэгээд биш жоохон газар шүү дээ. Эрдэнчиг газар шүү. Тэрний орон тэр Эрдэнтэй шалгалтаа. Эрдэнтэй шалгаш. Эрдэнтед бол хэдэн зуун тэрбумаар эргэлж идэг хөрөнгөтэй. Манай энэ бассейны одоо өнөөдөр хүртэлх өнгөрсөн жилийн байдлаар харахад жилдээ нэг 600 сая төгрөгнийл эргэлж идэг мөнгө орж байгаа орлого нь жоохон газар шүү дээ. Гэхдээ үүнээс хуучин дарга нь бол иддэг байсан байхаа гэж би хэлсэн. Би мэдээж иддэг байсан гэж хэлчихвэл болохгүй. Хүний гүж ирсэн бол чинь. Аа зөвөр би тэр үед орж исэн орлого өнөөдөр намайг байхад орж исэн орлого хоёрыг харьцуулахад өдөр шин шиг байж байгаа. Тэгээ тэр үед нь намайг шалгаад байгаа нөхдөд юу хийж исэн юм? Одоо намайг чанхан шиг дуурайад ирэхэд шалгаад эхэлж байгаа. Гэхдээ шалгах л да шалгах ажлаас салмаарай бол халчих. Тэгээд яах нь хараг. Би хэлсэн. Би намайг шалгахсныхан дараа юу ихэд айхгүй хэлсэн байгаа шүү дээ. Би ман намд орж игод 16 онд энэ дуурчдаг унахын төлөө арай шудраг юм гаргахын төлөө үлдсэн 3 жилд нь би өдр болгон энэ 330 сумаар нь хоолойгоо сөвтөл орилж байгаа дард төмнийг би босгохын төлөө явна. За зөв тэгээд баярлалаа өнөөдөр миний урилга хүлээж авч бас улс төр болоод өнөөгийн нийгмийн талаар ус элен талангуу сайхан ярилцсан танд баярлалаа. За баярлалаа. Энэ ярилцлагыг дайлимдуулаад үзэгчтэй бас хэлье. Та бүгд төв бассейнд ирж хэлээрэй. Манай бассейн өдр болгон 7 цаг 45 минутаас өглөөний орооны 21 цаг 30 минут ажиллаж байгаа. Бассейны ус бол супер сайн байгаа. Америкийн, Японы, Германы аль ч бассейнд орсон яг манай өнөөдрийн байгаа ус шиг ийм сайхан устай газар олдохгүй шүү. Маш ховор байгаа. Өнөөдөр бид нар 80-150 тонн усыг өдөр болгон зүгээр асгаж ийж энийг сайн цэвэр байлгаж чадчихэд түүнээс гадна яг мэрэгжлийн 12 багш өнөөдөр зааж байгаа. Тэгэхээр усан спорт гэдэг бол усан сэлнэ гэдэг бол бүх спортын дотроос хүний биед хамгийн эрүүл спорт юм а гэдгийг одоо миний сурч ирсэн зүүн Германы эрдэмтэд 80 оны ихэр бол судалгаа хийгээд гаргасан. Тэгэхээр усан сэлд сурвал одоо энэ 30 хүрээд гитсэн сууж байгаа хүзүүгөө олчаад байгаа нөхдүүд нэг 60 хүрэлгүй ямар нэгэн өвчний үүр олчаад байгаа тэр нөхдүүдэд бол эрүүл мэндэ сайжруулахад маш хэрэгтэй. Одоо ялангуяа 10 жилийн хүүхдүүдийг 1-р ангиас нь ангиар нь одоо ярьж байгаа манай бассейнтэй гэрээ хийгээд сургаж болно. Манай бассейн бол өнөөдөр Улаанбаатар хотод байгаа бүх бассейнуудын дотор хамгийн хямдхан тарифтай бассейн. Та бүгд чөлөөтэй ирж болно. Бид бол өглөө болгон хагас сайн бүтэн сайн гэхгүй 7 хоногийн 7 өдөрт 7 цаг 30 минутаас 7 цаг 45 минутаас оройны 21 цаг 30 минут хүртэл ажиллаж байгаа. За баярлалаа. Ингээд өнөөдөр бид эцэг хүлээ авч үзэгч та бүхэнд баярлалаа. Дараагийн дугаар хүртэл төр баяртай. Зэрэг.